Өнөөдрийн байдлаар Архангай аймагт 18 болсон байна. 30 ортой тусгай аймаг байгуулж тэндээ одоо өрөөнүүд дүүрсэн, одоо өөр орд илгэх асуудал яригдж байгаа юм байна. Тэгэхээр энэнтэй холбоотой шадар сайд байна, эрүүл мэндийн сайд байна. Орон нутгад энэ эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудыг вакцинжуулах асуудал руу одоо яаралтай орох бол болохгүй болсон байна гэдэг ийм хүсэлт ирж байна. Улсын онцгой комисс руу эрүүл мэндийн яам руу орон нутгаас хүсэлтээ гаргацсан байгаа юм байна. Тэгэхээр энэнийг одоо ямар шат дараатай явуулах гэж байна? Хамгийн ихний ээжинд ажиллаж байгаа энэ тэргуун фронтод ажиллаж байгаа орон нутгийн онцгой комиссийн цагдаа онцгой мэрэгжлийн алд эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудыг улсын хэмжээнд вакцинжуулах ажлыг бол маш яаралтай зохион байгуулах шаардлагатай байна. Тэгэхээр энэ дээр шатар сайдаас тодорхой хариулт авъя гэж бодож байна. А хоёрдугаард энэ орон нутгадх эм эмнэлгийн хэрэгсэл за энэ хамгаалалт хувцс хэрэглээний чинь нөөц нэлээд багтцсан байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар Архангай аймаг 7 хоногийн нөөцтэй байгаа гэж чинь хамгаалалт хувцс хэрэглэл. Дээр нь ариутгал халдвар гүйцэтгэлийн асуудал. Тэгэхээр аймгийн онцгой комиссын даргад засаг даргад чиглэл болгож байгаа. Засаг дарга нь одоо шийдэх юм уугүй юм уу? Тэгээ энэ чинь онцгой комиссийн асуудал гэдээ бас орон нутг руу нь хайчиж болохгүй. Тэгэхээр энэ дээр яг одоо улсын хэмжээнд ямар хэмжээний нөөцтэй байна? Энэ орон нутгуудад хэд хоногийн нөөцтэй байгаа юм? Цаашид одоо яахаар байна гэдэг ийм асуудал байна. За энэ эмчилгээний ажилтнууд бол маш их хүнд нөхцөлд ажиллаж байна. Жил гаруй ажиллачлаа. Үнэхээр ядарч байгаа. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарын ажилтнуудаа одоо нийгмийн талаас нь, сэтгэл зүйн талаас нь дэмжлэг туслалцаа урамшуулал ямар хуу юмнууд хийж байна вэ? Одоо ингээл нөгөө л хариуцлага гээл нөгөө эмнэлгийнхэндээ эмч нартаа л яриад байдаг. Тэгвэл төрөөс эднэр дээр ямар за баатар л гүшүүн эмэлт юм уу? Ямар хуу маягаар одоо эднэргээ дэмжихээр ингэж тооцож ажиллаж байгаа юм бол гэж нэг юм асуулт байна. За энэ хамгалан сайдаас асууя. Энэ 3 сарын 19-нд гарсан шийдвэр сайдын тушаал гарсан гэдэг эн хүүхэд багш нараа амраахгүй мүү? Одоо амралтгүйгээр ингээ явхаар болцсон гээд дэлгэцэн хамааралт боллоо хүүхдүүд. Багш нар одоо ингээд баян дэлгэцэн дээр ажиллаж байна. Одоо зүгээр суугаад байгаа юм шиг л ингээл манай багш нарыг ингээд ах юм. Нийгмээрээ буруутгах гээд байгаа юм шиг. Багш нар чи яг хүүхдүүдтэйгээ ажиллаад бүр танхимаар заадгаасаа илүү стресстэй ажиллаж байна шүү дээ. Тэгсэн улирлын амралтгүй ингээд тэр чигээр нь зүтгүүлээд ингээ орохоор болцсон гээд сайдын тушаал гарсан гэдэг. Энийг онцгой комисс дээр яриаггүй мүү? Энэ онцгой комисс дээр ярьж шийдвэрүүд гардаг шүү дээ. Тэгээ сайдын тушаал гарцсан гэдэг ингээ багш нараас ингээд бид нарыг амраах хэрэгтэй, бид нар чинь хүн шттэ гэдэг. Багш нар ч ядарч байна. Тэгэхээр энэн дээр одоо онцгой комисс ямар байр суурьтай байгаа? Яагаад ийм шийдвэр гарсан юм? Дэлгэцэн хамаарлаас болиулмаар байна. Багш нар За амар сайхан шадар сайд. Сайн байнгын амар сайхан сайд. За вакцинчлэлтийн үйл ажиллагааны хүрээнд нийт эмнэлгийн ажилтан албан хаагчдыг вакцинжуулах ажил явж байгаа. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод нийтдээ 250 орчим мянган иргэн за бүх салбаруудын шаардлагатай нэнд иргэнд хамрагдах хүмүүс хамрагдж байна. Орон нутгад вакцинжуулалтанд хамруулах тэр дундаа эрүүл мэнд эмнэлгийн ажилтан албан хаагчдыг вакцинжуулах ажил эхлээд явж байгаа. За өмнө гоо Алтан Булаг за тэгээд Архан Эрдэнэт гээд ингээд бусад аймагуд руу орж байгаа. 24-р сарын 10-наас хойш бүх аймаг орон нутг руугаа вакцинжуултыг бүрэн хэмжээнд татан авалт төлөвлөлтөйгөө үйлдүүлж хийхээр төлөвлөсөн байгаа. Вакцины эхний одоо дараагийн татан авалтууд бас хуваарийн дагуу 4-р сарын ихээр орж ирнэ. Одоо байгаа вакцинжуултын үйл ажиллагааны үрэнд бас хийгдээд явж байгаа. За оншлуурын нөөц, ариутгал халдвар гүйцэтгэлийн бодис, за мөн халдвар хамгааллын хурц хэрэглэгэд аймаг орон нутгаас захиалгын аваад эрүүл мэндийн яам хариуцж онцлууруудыг нийлүүлж байгаа төр бүчилсэн. За бусад онцлуурын уруулж сорцоодыг түүхий хэдүүдийг нийлүүлж байна. За дээрэс нь бас энэ ханган нийлүүлэлтийн асуудлыг улсын онцгой комиссын шуурхайштай хариуцаад ажиллаж байгаа. Зарим санал хүсэлтээр ирүүлсэн аймагуудын асуудлыг бас шийдвэрлээд явуулж байгаа. За эм чимэлгээ ажилтны цалин хөлс урамшуулалттай холбоотой бас асуудлыг засгийн газар шийдвэрлэж байгаа. Хамгийн сүүлд одоо 7 хоногийн өмнө 1.4 тэрэм төгрөгийг эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагчд илүү цаг урамшуулал цалин өсөн шийдвэрлсэн. За өчигдөр згсэн резидент эмч болон дахин татан авч дайчилж ажилуулах салбарын эмч мэрэгчлүүдийн цалин өсөхний асуултууд засгийн газар
ээлж тусаар хилцээ шийдвэрлсэн байна. За энэ ажил бол бас зохион байгуулалтад явж байгаа гэж ойлгож байна. За өөр босролын сайд. Босрол ажил хоорон сайд усан цэргийн хамгаал. За энэ хулирлын амралт амарна. Эрэгтэй хүний бодвол амарна. А тэгээ ягаад нэг юм тушаалтаа гарсан бэ гэхээр энэ эцэг эхчүүд сургуулиудаас одоо нэлээд удаан хугацаанд гэрээрээ хичээл хийсэн. Тэгээ одоо баг үндсэндээ хичээл ороод нэг юм сар өрөхгүй хугацаанд хичээллээ. Дахиад одоо амралт гэхээр энэ жаахан хичээлийн хоцрогдлоо нөхөх хугацаагүй болчиход байна гэсэн нэг юм зүйлүүдийг нь дороосоо л гарч ирсэн. Энэ төш одоо нэг яам ухаантай зэрэлээд тэнгэрээс буугаад ирсэн юм шиг нэг өдөр тушаал гаргасан юм байхгүй л дээ. Тэгээ энэ чинь бол ингэж сая одоо ингэ нөхцөл байдлууд ч гэсэн нэлээ хүндрэлтэй таанууд гарч ирж штэ. Хүндрэлтэй таанууд. Гэхдээ яам одоо тодорхой тушаалуудаа гаргаад нөхцөл байдлаа уялдуулаад тушаалуудаа өөрчилж болно штэ. Тушаалуудаа өөрчилж болно штэ. Одоо энэ Монгол улсын хэмжээнд өнөөдөр 174,000 хүүхэд нь бодтойгоор хичээлийн хоцрогдолд орсон ийм нөхцөл байдал үүсээд байна шүү дээ. Одоо унаасаа ер нь энэ сургуулиудын өмнө тулгамж байгаа гол асуудлууд бол нэг хоног нэг цагийн өмнө ч гэсэн одоо нэг энэ үүсээд байгаа хоцрогдлуудыг нөхөд ийм л том сорилтууд болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр энэтэй уялдуулж одоо хийх гэсэн ийм арга хэмжээ. Тэгэд сургуулиуд нь өөрсдөө сонголтоо хийж болно, орон нутгууд нь өөрсдөө сонголтоо хийж болно. Тэгээ одоо баг үндсэндээ эн чинь 7-8 аймаг дээр ингээ голомт үүсээд сургуулийн үйл ажиллагаа ч гэсэн ингээд төр хугацаагаар завсардах ийм л нөхцөл байдлууд үүсээд байгаа. Өөсөө ойлоор байна шүү. За Бадман Нэмгийн Батар нэг шүү. Тэрд нэг шүү алга байна. За салдангийн одон туяа гэшүү.